Шинэ сэргэлт, төрийн бүтээмжид суурилсан бизнесээ дэмжсэн төсвийн шинэчлэл. 2023 оны төсвийн шинэчлэлээр татварын бодлогоор бизнесийг дэмжинэ. Гарааны компаниудын орлогын татварыг 5 жил бүрэн чөлөөлнө. Боловсруулах үйлдвэрүүдийн гайлын татварыг хөнгөлнө. Нээлттэй компанийн хувьцааны ноогдол ашгийн татварыг бууруулна. Хөрөнгө оруулалтын сангийн үйл ажиллагааны орлогыг татвараас чөлөөлнө. IT компаниудын гадаад руу шилжүүлэх гүйлгээний суутгах татварыг дөрөв дахин бууруулна. IPO хийхтэй холбоотой гарсан зардлыг 20 хувиар нэмэгдүүлж тооцсон зэргээр бизнесээ дэмжих бодлого явуулна. Шинэ сэргэлт, төрийн бүтээмжид суурилсан бизнесээ дэмжсэн төсвийн шинэчлэл.